Цагаар мэдээллийн хөтөлбөрийн 7 өнөгт хариуцлагатай уулуурхаа сэдвийн хүрээндээ сурал сурвалжлагын бэлтгэн үзэгч та бүхэнд сүргэж байгаа. За энэ удаад бид алтны бичил уурхаануудын мөнгө усны хэрэглийг мэрэгжлийн байгууллагууд хэрхэн хянаж байгааг тодруулсан юм а. За учир нь уулуурхаан салбарт мөнгө ус ашиглахыг хууль журмаараа хоригласан ч гэсэн зөрчил гарсаар байдаг. Алтыг мөнгө усаар угаахад гарц их хаягдл багтай гэх үндслээр гар аргаар алт олборлож байгаа иргэд мөнгө ус хэрэглэх нь их байна. Хууль бусаар алт олборлож байгаа 1000 гаруй бичил уурхаа бий тэд нууц далдаргаар мөнгө ус хэрэглэж байгааг мөрдөн байцаагчид хэлж байна. Очоод тийшэнд үзлэг хийх, за аж ахуйн нэгжүүдийг одоо үе шаттайгаар шалгах ажиллагаануудыг явуулдаг. За химийн хорт бицэг хууль бусаар эргэлтэнд оруулах гэмтэр нь эрүүгөлийн 24-ийн 3-т буюу 1-с 5 жил хүртэлх хугацаар хойрх хайлаар шийдэх нэ гэж заасан байдаг. Хууль бусаар алт олборлож байгаа иргэд мөнгөн ус хэрэглэснээс болж Өмнө Говь аймгийн Номгон сумын ойролцоо гүний 2 ходог бохирдсон. Мөн Архангай аймгийн Эрдэнэ болгон суманд мөнгөн ус алдагдж тухайн газар нутгийн ус хөрс бохирдсон юм а. Учирсан хохирлыг бол ард иргэд тухайн одоо бичил урааж тулн хүн төлөөгүй. За улсаас бол төсөв хөрөн гарган бол энийг бол сар мөгжүүлэх ажлыг хийсэн байгаа. За үүнтэй уялдуулад бол энэ мөнгөн усыг бол уул уурхай, бичил уурхай болон уул уурхайд за ер нь бол хэрэглэх нь бол хэрэглэхийг бол Монгол Улсын засгийн газрын тогтоолоор бол хориглосон байдаг. Улсын хэмжээнд жилд 93,000 кг мөнгөн ус ялгарч байгааг мэрэгжлийн байгууллагууд тогтоосон байна. Ийм өндөр дүнтэй байгаа нь байгаль орчныг бохирдуулж хүн амьтан хордох эрсдэлтэй гэсэн үг. Тиймээс Монгол Улсын засгийн газраас алтны бичил уурхаан үйл ажиллагаанаас үүдэлтэй мөнгөн усны бохирдлыг хууруулах үндэсний хөтөлбөр хэрэгжүүлэхээр болсон юм а. Энэ үндэсний хөтөлбөр нь бол илүү одоо иргэд олон нийтийг энэ хор хөнөөллөс ялангуяа бичил уурхайн албаралтанд ашиглаж байгаа мөнгө усны хэрэглээг бууруулах, өнөөдрийн хүртэл бохирдсан талбай байгаа бол тэрийг нүхэн сэргээг сармжуулах, за түүнээс үүдсэн одоо хүмүүст үүдж байгаа эрүүл мэндийн нөлөөллийг нь бууруулах, за мөндөл сурчлагын ажлыг хийж тэр мөнгө уснаас татгалцсан мөнгө усгүй за бүр цаашлаад алтны бичил уурхайг өөр салбарт шилжүүлэх өөр одоо ажлын байрны шилжүүлэх рүү чиглэсэн сурал судалгаа явуулахар ингэж төлөвлөгдсөн ийм ажлууд байгаа. Үндэсний статистикийн хорооноос хийсэн судалгаагаар 34 сумд бичил уурхай бий. Тухайн аж ахуй нэгжүүд мөнгөн ус хэрэглэн хууль зөрчил, ашигт малтмал газрын тосны газраас тусгай зөвшөөрлийг нь цуслах юм. Харин үндэсний хөтөлбөрийн хүрээнд мөнгөн ус хэрэглэж байгаа бичил уурхаануудын үйл ажиллагааг өөрчлөх бодлого орж байна.